За, энэ бичлэг болохоор миний өнөөдрийн одоо үүрж байгаа цүнхэнд маань юу байгаа вэ гэдэг бичлэг байгаа. За, тэгээд бүгдөө миний цүнхэн дотор юу байгааг харцгаая. Нөгөө нэг цүнх байна. За, хамгийн түрүүнд за ингээд гадна талаас ингэж харагдаж байна. Нөмрөг. Энэ манай өрөөний охины, манай дүүгийн <laughs> нөмрөг байхгүй юу? Тэгээ эх чинь нүхсэн гэсэн. <laughs> Тэгээ би дээр ингээд нэг гарахдаа энийг өмсөөд, тэгээ бас өнөөдөр нөгөө нэг энийг өмсөж байгаа болохоор бас орой сэрүүхэн болчих байх гэж бодоод, тэгээд бас аваад гараад ирсэн. Би нэг ингээд цэвэрлж өгөх гээд байгаа байхгүй юу? Буугуул нь. Эндээс бүр бүтэн амьдрал гарч ирэн за. За, хамгийн түрүүнд юунаас нь, томоос нь эхэлье да. Томоос нь эхэлье. За, мэдээж хэрэг нойтон салфетик байлгүй яах вэ? Мэдээж хэрэг түрийвч байлгүй яах вэ? За, энэ болохоор өнөөдөр би карго ороод мика авсан байгаа. Тэгсэн чинь энэ болохоор нөгөө микний цэнэглэгч байна. Тэгээд энэ мэдээж хэрэг дэвтэр байлгүй яах вэ? Ном байлгүй яах вэ? Тэгээд дээр нөгөө нэг Амугт бэлэг бэлдэхдээ энэ ил захидлын юуг авчихсан байсан байхгүй юу? Гэхдээ би бичиж амжаагүй. Тэгээд нөгөө хүнд бичээгүй жиж одоо өгч чадахгүй шүү дээ. Тэгээ өнөөдөр шууд нөгөө буцаж тэнд очоод, тэгээд тэнд ил захидлаа биччихээд дараа нэг уулзахдаа өгье гэж бодож байгаа. За. Тэгээд сая би банк ороод, тэгээ хажуу талынх нь бичиг хэрэг ороод мөр гаргах юм авсан байгаа. Аа, тэгээ бас мөр гаргах юм үзүүрлэх юм авсан байгаа. Тэгээд чихэвч. Энэ чихэвч минийх биш, Зоригийнх за юу. Тэгээ би ашигласаар л байгаа. Талархаж байгаа шүү. Аа, энийг хараа. Энэ миний биеийн тос байхгүй юу? Гэхдээ энэ нөгөө нэг аяллынх нь багтсан их нь. Тэгээд өнөө өглөө юу яагаад йог руугаа явахдаа шампунаа, ангижруулагчаа, серумаа, тэгээд биеийн угаагчаа, биеийн тосоо бүгдийг авч явсан. Тэгэхгүй бол яг ингээд яг тэднийг ингээ аваа явахаар бас хүнд за юу. Тэгээ байнга аваа явж чадахгүй. Тэгээ байнга авч явж чадахгүй гэдэг чинь өдөр болгон би нөгөө йогдоо орчоод усанд орж байгаа. Тийм болохоор бас цэвэр яг бүтэн цэвэрлэгээ болохгүй байгаа байхгүй юу. Тийм болохоор өнөөдөр тэгэж авч яваад, тэгээд би бас гараа тосломоор байсан болохоор энийг шууд цүнхэлсэн. Тэгээд мэдж байгаа нь мэдж байгаа да. За. За, тэгээд цаашаа юу байна вэ гэж юу? А, би банк орсон гэсэн штэ. Тэгээд тийм байна. За. Ер нь би орой нэлээн сууна гэж бодолтой гарч ирсэн байгаа байхгүй юу? Өөртөө одоо яг тий ойрдоо нэг тийм юу хийх вүлээ? Юун дээр анхаарах вүлээ? Яг уу өдөр болгон л тэгж боддог л доо. Өнөөдөр бас тэгээд ном уншъя, тэгээ ингээ тэгээ бас яг юу ч бодохгүйгээр зүгээр л нэг зүйл рүү хараа ширтээд тэгээ сууя гэж бас бодсон. Тийм болохоор орой ер нь сэрүү орох байх. Тэгээд энийг авчихсан байгаа. Хоримон дээрээ тавих ч юм уу, эсвэл ингээ шууд нөмрөх ч юм уу. Тий. Альчуур руу гэхдээ би жилийн өмнө аягүй орчжээ. Яг жилийн өмнө л. Тэгэхээр ч өмнө нь яг ингэж нэг альчуурыг ингээд сонирхоол өө тэр их хөөрхий, энэ хөөрхий ингээд яг юм авдаг бол байгаагүй маа. Би бүр тийм байснаас санахгүй байна. Тэгээд жилийн өмнө бас яаж орсон бэ гэхлээр бас яаж ч ороогүй за юу. Урсгалаараа л гэх юм уу? Ямар нэгэн нэг тийм онцлох юм нэг ийм үйл явдал ерөөсөө болоогүйгээр тий тэгэл орсон шүү дээ. Тэгээ одоо болохоор ингээ хүмүүс намайг өө альчууранд дуртай юм байна, альчуур сонирхдаг юм байна, альчуур нэлээн хэрэглэдэг юм байна ч юм уу. Тэгэж харах байх. Тэгэнгүүт ингээд 2 жилийн өмнөх би мийвэл юу альчуур гэдгийг мэдэхгүй л хүн явлаа шүү дээ. За. За, тэгэхээр альчуур юм байлаа. Дууссан. Байхгүй. А, энд нэг юм байгаа. Тэр нь юу вэ? А, энэ. Энэ болохоор энэ одоо ашиглаж байгаа энэ утасны хөлийн удирдлага нь байхгүй юу? Зургаа дарчиж болно, бичлэгээ хийчихэж болно. Тэгээд шууд нөгөө нэг удирдлагатай байсан байдаг. За, тэгээд 1000 төгрөг гарч иржээ энэ урд талын халааснаас. За, тэгээд уруул хүрээлэгч гарч ирж байна.. Маш хэцүү царайтай баримт гарч ирж байна. Энэ нөгөө нэг үзүүрлэгч балуур гэнэ 500. За, үзэг 2000. За, дахиад нэг үзэг нь 1900. За, 38-тай нь 1200, балын харандаа 800, балын харандаа 700, нийлээд 7100 гэнэ. За, тэгээд би бас нэлээн бичлэг хийгээд нэлээн суух болохоор ер нь цэнэглэгч хэрэгтэй. Тэгээд нэмэлтээр бас CU ороод тэгээд Токиогоос бас power bank авцан дээр авах гэж бодож байна. Бас нэлээн юм яриад хиймээр байсан чинь утас цэнэгүй болчихвол бас хэцүү. Тэгээд нэг юм салфеток зэ хуурай салфеток байна. За, одоо яаж багтаана? Буцаагаад багтаана даа. Энэ алчуурыг гэхдээ би ингээд аягүй ингээд авъя мавъя гээл. Тэгээд яг хаана манаас авснаа бас санахгүй байгаа байхгүй юу? Яг бүр тэр хэмжээний. Гэхдээ яг тухайн үед яг бодогдож байсан юм нь өнгө мөнгө ч надад тийм сүрхий таалагдаагүй. Гэхдээ материал нь үнэхээр ийм гоё. Материал нь яг ийм гоё. <laughs> Материал нь гоё болохоор тэгээд тухайн үед авчижсэн юм. Ийшээ суугаад үзчихье. Дажгүй юм шиг байна шүү дээ. <clears throat> Угаасаа салхи салхилаад байгаа болохоор ингээ үс мүсээ яваасаа тэгээд янзлаад ч нэмэргүй байх уу. Буцаал сэгсээч юм чинь. Шууд бичлэг рүүгээ оръё.